Сак видео үзүүлж байна. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Сэтгэл хандлаа амьдрахад элбэг хандлагын байдал баггүй нөлөөтэй. Харин улс орны хөрөнгөчний эдийн засгийн байдал зэрэг шалтгаалan ард иргэдийнх нь авах цалин хөлсний хэмжээ харилцан адилгүй байдаг. Ингээд иргэд нь хамгийн өндөр цалин авдаг 10 улсыг та бүхэндээ танилцуулъя. 10 дугаар байранд Австрали улс. Дэлхийд томоохон тооцогдох эдийн засгийн улс бөгөөд уул уурхай, газар тариалан зэрэг салбараараа ашиг орлого ихээр олдог ажээ. Ажилчид нь жилд 49,126 долларын цалин авч 23% нь татвар төлдөг бөгөөд 7 хоногт 35 цаг л ажилладаг байна. 9 дугаар байранд Бэлэг улс. Бэлэгчид өөрсдийн шоколадаараа тун алдартай бөгөөд үйлдвэрлэлийн процесс өндөр стандарт тогтоодог байна. Бэлэгт эрэгтэй эмэгтэй хүмүүсийн цалингийн зөрүү Европт хамгийн бага байна. Ажилчид нь жилд дунджаар 49,675 долларын цалин авч 7 хоногт 30 цаг л ажилладаг байна. Жигсаалтын 8 дугаар байранд Австрали улс. Австрын амжиргааны түвшин өндөр дундаж орлогоос гадна урлаг соёлын хувьд ч алтартай улс юм. Жилд дунджаар 50,349 долларын цалин авч 7 хоногт 31 цаг ажилладаг байна. 7 дугаар байранд Норвеги улс. Газрын тос, загас, уул уурхай, усны эрчим хүч зэрэг байгалийн баялаг ихтэй гэдгээрээ дэлхийн баян улсуудын тоонд багтдаг төдийгүй өндөр цалинтай эрэгттэй гэдгээрээ ч дээгүүр баригдцдаг байна. Эрэгт нь 7 хоногт 30 цаг ажиллана, жилд 51,212 доллар авдаг гинэ. Жигсаалтын 6 дугаар байранд Дайн улс. Дайн улс эрчим хүчний 25%-ийг салхины хүчээр үйлдвэрлэдэг бөгөөд дэлхийн хамгийн том салхины турбин экспортлогчдын нэг юм. Дайнчууд 51,466 долларын цалинг жилд авч 7 хоногт 27 цаг ажилладаг ажээ. Жигсаалтын 5 дугаар байранд Нидерланд улс. Тус улсын хүн амын жилийн дундаж цалин 52,877 доллар байдаг бөгөөд 7 хоногт дунджаар 35 цаг ажилладаг байна. Иргэдийнхээ цалингийн 38%-ийг эрүүл мэндийн салбар болон боловсролт хөрөнгө оруулах зорилгоор татвар болгон авдаг байна. Жигсаалтын 4 дугаар байранд Америк нэгдсэн улс. Дэлхийд бүхий зөөсөрө тэргүүлдэг Америк улс нь тус жигсаалтанд мөн адил дээгүүр оржээ. Дэлхийн шилдэг бараа импортлогч, экспортлогч хэмээн бичигддэг байна. Жилд ажилчид та 60,558 долларын цалин олгож 23%-ийг нь татвар болгон авдаг гинэ. Жигсаалтын 3 дугаар байранд Исланд улс. Исланд нь 335,878 хүн амтай бөгөөд 103,000 квадрат талбайд нутгалдаг. Энэ улс нь тун жижиг болохоор Кентагийн мужтай адил хэмжээтэй. Исланд улс ажилчдаа жилд 61,787 долларын цалин өгдөг бөгөөд эрүүл мэндийн систем нь дэлхийд нэгт чагсдаг юм байна. Жигсаалтын 2 дугаар байранд Швейцар улс. Швейцар улсын эдийн засгийг хөдөлгөх гол хүч нь олон улсын худалдаа, хүнд болон хөнгөн үйлдвэрлэл, мэдээж хамгийн найдвартай гэгддэг банкны салбар зэрэг юм. Мөн тус улс хөрөнгө ихтэй, өргөн нутаг дэвсгэртэй бөгөөд хүн ам зүйтэй тул иргэд нь хангалан өмдөрдөг байна. Хүн амын жил дадаг цалингийн хэмжээ нь 62,283 доллар ба 30%-ийн татвар болгон буцаан авдаг байна. Хамгийн өндөр цалинтай 10 улсын 1-р байрны Люксембург. Хүн амын хувьд маш цөөн буюу 600,000. Дээрээс нь хүчрэхэг эдийн засгтай тул иргэд нь өндөр цалин авах нь зайлшгүй юм. Тэд жилд 63,062 долларын цалин авч 28%-ийг нь татвар төгтөг гинэ. Анхааралтай явсанд баярлалаа. Их сурвалж видео цаг цаг юм байна.